бас тодруулах хэрэгтэй гэж бодож байна л да. Үе шаттайгаар бууруулах болгоор эмтлэнэ гэдэг энэ бас хөгшин эсвэл энэ хөтөлбөр дотор байгаа. А өнөөдөр эрчим хүчин өөрөө өнөөдрийн үнэн дээр алдагдaltaй ажиллаж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар энийг ямар ч үнэлт тооцоогоор бууруулна гэж болвол болохгүй. А дулаан эрчим хүчний үнийг бол доктортой ойрхон л өнөөдрийн хувьд бол ойрын 4 жилийн хугацаанд бол бидний зайлшгүй ажиллаа гэж үзсэн. Яг тэгэхээр бид нар ч бас илүү өндөр үнээр бас гадаадаас 20% эрчим хүчний дутагдлыг нөхч авч байгаа шүү дээ. Импортоор. Тэгээ ийм байгаа нөхцөлд бидний энэ дулааны үнийг бууруулна гэдэг бол дулаан захиргааны үнийг бууруулна гэдэг бол байж болохгүй зүйл байгаа маа гэдэг энхэн онгон битээр яг эдийн засгийн эрчим хүчний тооцоон дээр үндэсч энийг бодитоогоор төлбөр тусах ёстой гэж ингэж оруулсан юм аа. Тийм учраас гүшүүд нэг зүг болгороо л хэлж гисэн. За. За. Инкам болон гүшүүн. Эл инкам болон гүшүүн.